Үзэгчдээ, яг энэ цаг мөчид би лагер дээр ирээд байна. Лагер дээр интернет ашиглана гэдэг бол маш төвөгтэй асуудлын нэг байдаг. Тэгвэл өрөн холбооны үндэсний оператор болох G-Mobile компаниас санал болгож байгаа 399 G үйлчилгээтэй байснаар яг хотын төвд шилэн кабелаар интернет ашиглаж байгаа юм шиг хурдтайгаар интернетийг ашиглах бүрэн боломжтой болоод байгаа юм байна. Өндөр хурдны интернет ашиглах 3G сүлжээ Улаанбаатар хот орчмыг бүхэлд нь хамраад байгаа юм а. Тодорхойлбол хандгаад шарга морьд бэлэх гээд бүх лагер цэцлэн налайх гачуурт тэрэлж тэрбүүхэл хотоос зайдуу цонжин болдог. Үлзийд хороолол морин толгой шүүн фабрик гээд олон газарт хүрчээ. Ингээд үзэгчдээ, би iPad-н дээрээ G-Mobile-ийн 399 үйлчилгээг суурилсан байгаа. Ингээд бүгдээрээ YouTube дээр бичлэг хамтдаа үзцгээе. Than a young boy's wish. You're my best friend, John. Өндөр нэгтрэлтэй HD бичлэгийг ямар богино хугацаанд уншиж үзэж болдгийг үзэгч та бүхэндээ харууллаа. G-Mobile компаниас үзэгч та бүхэндээ санал болгож байгаа өндөр хурдны интернетийг хамгийн бага үнээр худалдан авахыг хүсэх юм бол G-Mobile компаниг зорин ирэхэд хангалттай. Интернетийн хурдыг мегабит буюу 1 секундэд хэр хэмжээний мэдээллийг ачаалж байна гэдгээр нь хэмждэг. 3.5G технологийн хурд 14.4 мегабит, 375G-ийн хурд 21 мегабит байдаг бол G-Mobile компани нэвтрүүлсэн 399G технологийн хурд нь 42 мегабит юм. Энэ нь та YouTube-ээс өндөр нэгтрэлтэй дүрс ямар ч гацалтгүйгээр үзэж хүссэн сайт руугаа хуруу дарах төдий л нэвтэрнэ гэсэн үг юм а. G-Mobile-ийн үйлчилгээ сонгон орчин үеийн ухаалаг гар утас, төхөөрөмжний бодит хэрэглээг мэдэрч өндөр хурдаар хямд үнэтэй интернет ашиглаарай.